Орой мэндэр гүйцэгчтэй LCN суугаар 7 хоног үрийн 1-д 2-д 3-д өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд цацагддаг энгийн ярилцлага нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар эхэлж байна. Өнөөдрийн дугаарт оролцох зочинд яралтай ажил гарсан учраас харамсалтай нэрч чадсангүй. Уг нь бид өнөөдөр тэр зочинтойгоо улсын хурлын гишүүн ирэх 8 сард Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путиний Монголд ирэх айлчлалтай холбоотой ярилцъя гэж бодж исэн. Ирэх 8 сард халах голын ялтын 75 жилийн ой болно. Мөн Оросын холбооны улс Монгол улс хоёрын хоорондын цаашдын хамтын ажиллагааны талаар чухал асуудал ярилцъя гэж бодсон харамсалтай манай зочинд ажил гарлаа. Тэгэхээр наадам болдгороо болно, наадмын маргааш намар эхэлнэ. Монгол орны амьдрал хэвийн үргэлжлэл явна. Хамгийн гол зүйл бол 8 сард Монгол улсад айлчлах магадгүй одоо сонин хэвлэлээр тэгж гарч байгаа. Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин Монголд ирэх асуудалтай холбогдож олон улсч гисэн бас энэ талаар сонин хэвлэлээр гарч байгаа. Манай сонин хэвлэлээр бас магадгүй тэр үед хятадын одоо дарга Си Цзиньпин бас хамт ирэх байхаа, тэр үеэр ирэх байх гэсэн юм яригдж байгаа. Тэгээд өнөөдөр өчигдөр бол Монголын интернет дээр нэг сонирхолтой зүйл гарсан. Би энэс та бүгд товч уншиж харуулъя гэж бодож байна. За энэ олон улсын тоомч ган тулга гэдэг хүний бичсэн нэг зүйл байгаа. Энэ бол 8 дугаар сард Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин Богдарын хятад улсын удирдагч Си Цзиньпин нар нэг өдөр Монголд айлчлахаар боллоо. Айлчлалын гол зорилго юу байх болоо гэж байна. Ямар ямар асуудлыг шийдэх боломжтой вэ гэсэн. За тэгэхээр халах голын 75 жилийн ойгоор ингэж айлчилж байгаа нь бол яг одоо айлчлах гэдэг нь бол тодорхойгүй байгаа. Сони хэвлэлээр энэ асуудлууд яригдж байгаа. Тэгэхээр түүнтэй холбоотойгоор ган тулга олон улсын тоомчийн бичсэн зүйлийг би таарт гол зүйлийг уншиж үзүүлэх нь зүг бах. Энэ дээр байна. Хамгийн дээр бол зөвхөн амд нөхрөө аврахаар цусаа урсгадаг ард түмэн Оросоос өөр байхгүй гэж байна. Бид Оросын цэргийн тусламжийг аваагүй бол Японы колони болох байсан. Хэрв тэгсэн бол тусгаар тогтнолоо олж авч чадахгүй ийм байдал төрчих боломжтой байсан байна. За Монгол улс заримдаа газар нутгтайгаа Америкт 7 хоног айлчилж байгаад ирдэг шиг гадаад бодлого явуулах бол хэрэггүй гэсэн байна. За эндээс гол гол зүйлийг за сүүлийн үед халах голын ойгоор тэднийг айлч магадгүй гэсэн баттай мэдээлэл сонсогдож эхэллээ. Энэ удаагийн айлчлал нь эерэг зүйл болно гэж харж байгаа. Айлчлалын үеэр Оросын албаны улсын талд манайхны зүгээс ямар санал тавьж ямар асуудлыг шийдэх вэ гэдэг дээр хүмүүс янз бүрийн таамаг гаргаж байна. Оросын холбооны улс болон Монгол улсын хооронд визгүй зорчих асуудал эсвэл манай орны ямар нэгэн орд газарт уулуурхаан компаниг оруулах Монголын нутгаар дамжин өнгөрөх төмөр замын сүлжээг өргөх гэх мэт олон зүйлсийг хэлцэх байх. Путиний энэхүү айлчлал нь манай орнд маш ихтэй байж магадгүй гэдэг ухаарах хэрэгтэй. Оросын холбооны улс бүгд найрамдах хятад улсын дунд орших Монгол улс оршин тогтнодог манай орныг эд хэдийн хүчээр нүүлгэн Америк нэгдсэн улс, Канадын дунд, Мексикийн дунд авиачин тавьж болохгүй тул Оросын холбооны улстай харилцаагаа сайжруулах ёстой. Хэрэв үнэхээр Путин манай оронд ирвэл их том шанс гарч мэднэ гэсэн байна. Тэгэхээр үзэгчдээ та бүгд зөвхөн телевизээр сонсох биш энэ доор гарч байгаа утсаар бас холбогдож Оросын холбооны улс Монгол хоёрын харилцааны талаар Ирээдүйн Монголын одоо хөгжлийн талаар Орос улстайгаа бид ямар харилцах ёстой юм магадгүй энэ урд хөрштэйгээ яаж харилцах ёстой юм гуравт хөрш гэж байгаа Америктаа одоо ямар байдлаар харилцах ёстой юм гэдгийг иргэд санаа оноогоо 70 тэгдэг 19 тэг 7 гэдэг утсаар хэлж болно. Утс бол нээлттэй. Тэгэхээр холбогдсон хүн зургтийнхаа дууг аяархан болгочоод утсаараа шууд санаа оноогоо хэлнэ. За би эхний зочныг авлаа. За таныг сонсож байна. Аасан байна. Яасан байна. За арай минь. Арай минь дүргийн. Нэг юм ярьж байгаа. Зөвхөн миний эрний үсгийг бодлоо. Манайх би ч одоо үсгийг үлдээх тийм. Манайх ер нь хиний хүчинд өнөд тусаад тогтсон байгаад Монгол улс гэж яваан бай. Арай л бас зарим хүмүүс манай дээр засгийн газрын арай л нэг
авахгүй ойлгохгүй байгаа мó яагаад гэдгийг урт хурш гэж хэцтэйгэл хурш гэж байгаа зүйл олсын аж хавийг өнөөдөр үрт бид бүгдээрээ л мэднэ. За одоо хууль мошин чата хаашаа чиргээ байгаа. За тэгэл өчнөөг одоо хүнийхээ өчнөө цэргийнхээ амийг бас өвжил байсан гэсэн одоо дээр үеийн тийм тухайн үеийн бүтгүүх мөхөд хаалсаар тэгээд байна. А сонсож байна харин. Тэгээд бидний өнөөдөр олон холбооны улсын зөвлөлт талбарт тухайн үеийн зөвлөлт талбарт улсын айтхарын гэрээсээ мартах ёсгүй гэдгийг л хэлэх гэсэн. За. За баярлалаа. Тэр үзэгчтэй өнөөдрийн бидний ярилцах сэдв маань ирэх 8 сард халах голын ялтын халах голын байлдааны 75 жилийн ой болж байгаа. Энэ үеэр магадгүй Орсын албаны улсын ерөнхийлөгч Путин Монгол улсад айлчилж ирнэ гэсэн ийм тамаг байгаа. За дараагийн зочин авъя та шууд санаа оноогоо хэлвэл бидний цаг бага байгаа. 19 цаг 30 минут хүртэл маш олон хүн ярих бах. Шууд санаа оноогоо хэлж болно. Зургийнхаа дуугаа айрхан болгоод утсаараа шууд яриарэ. За таныг авлаа. Байна уу? Таныг сонсож байна. Байна уу? Та зургийнхаа дуугаа айрхан болгоод утсаараа шууд санаа оноогоо хэлэхгүй юу? Аа, байна байна. Аа, бид яаж хэлэх вэ? За. Байна уу? Дуучтай хамдаа дахиад хэлээ. Зургийнхаа дуугаа айрхан болгочоод утсаараа шууд холбогдорой. Тэгвэл ягаад гэхээр миний зургтаар ярьж байгаа дуу хоолой танд утаснаас 10 секундын дараа очих учир. За дараагийн хүнийг авлаа, таныг сонсож байна. Аасан байна уу? Таны нэрийн дүргийн. Аасан байна. Тэгээ нэнгоос тоцоод өнөрөг гэсэн үгээр Путин Монгол улс дайрсан гэсэн нэрээр гараад сонссоо. Тэр хятадын төлөвч хин шиг бол энэ үед Монгол улсаас одоо Монгол улсын газар нутгийн хөдөлгөөн байгалийн шийдэмжлэл хоолойн асуудлыг яаж шийдвэрлэх талаар Монгол Улсын Засгийн газар одоо их хурд одоо юм хэн нүдийн хөөцөлд ирээдүйд Монгол их ашигтай болох гэж бодох юм. Дараагийн асуудал нь монголчууд ер нь Оросын холбооны улс Орос ахмын хийж өгсөн үйл энэ ач тусан нь мартаж үлдэх болохгүй байгаа маа. Манай Монгол Улс ямар өвчтэй ямар улс байлаа. Одоо ямар хөшөлтэй ямар ус хурцад байгаа үлээ энд хэдэн жил нь Оросын ач тусаар ийм байдал төрлөө гэдэг юм түүх мартах ёсгүй юм дарамтай байна. Манай төр засгийн удирдлага ер нь хятад Америк Япон Солонгос зэрэг давхад байх юм Оросын холбооны улстай болоод нь сайн улсын харьцаатай байж ахгүй найрамдлаар сэргийхэн зүг гэж би боддгийн дотор. За ийм бодлоо хүндэ. За ер нь бол хөрштөгөө муудалцаад хэрэггүй шүү дээ. Хоёр хөрштөгөө гэдэг чулуу нүлгээд байвал лагер дээр байгаа гурван айл. Гэхдээ бүгднийх нь цон хагар шүү дээ. Тэгээд хэн нэгнийх нь зүгээр үлдэхгүй. Тийм болохоор хоёр хөрштөгөө дуртай чуу дургуй чуу сайн хайрцатал байх хэрэгтэй байх л та. За тийм байх л та. Гэхдээ нэг талд нь найр тавиад нөгөө талд нь нүүр гуруулаад байвал их юу шүү дээ. Аа хэвчээд тэгээд одоо ер нь бол цаа судлагын Монголын болох шинжлэн гэдэг бодлого явагдаж байгаа нь Монгол хүн цусан дотор аюулхан гендер шингээсэн л байх хэрэгтэй. Энийг л бас мартаж болохгүй байгаа мэт би хэлмээр байна. За. А тэгэхээр ган тулгаа мэдсэн зүйлээс нэг зүйл байгаамаа энэ дээр үгж яах вэ? За одоо шинэ Путин ирэх юм бол бид нар учиргүй мөнгө гуугаал одоо хин хаалгаа манахаар тавьчихэж гэж гуухаасаа илүүтэйгээр ерөөсө Путиныг тэр Брежневийн үед хүлээж авчээсэн шиг тийм өргөн хэмжээний ёс төгөлдөр тэр хүнийг хүлээж авбал хэрэгтэй. Монгол хүмүүс ер нь зочноосоо мөнгө гуйдаггүй. Энэ удаадаа бол Путиныг ирэхэд бол мөнгө төгрөг тусламж гуухаасаа илүүтэйгээр Монгол хүний тэр сайхан найрсаг зочломтхой зочдыг хүлээж авдаг тэр зан хэвээрээ байна. Оросууд бол одоо хэвээрээ байгаа шүү гэж тэрийг харуулах нь зөвөө гэж бичсэн байгаа. Одоо энэ олон улсын сэтгүүлч ган тулгаан бичсэн зүйл дээр за би дараагийн зочныг авъя. А таныг сонсож байна. Олон улсын сэтгүүлч ган тулгаан бичсэн зүйл дээр за дараагийн байна. За таныг сонсож байна. Та зургтийнхаа дуг аярхан болгочоод утсаараа шууд ярихгүй юу?
яг нь болох гэж хаацаад байна. За, таны сонсож байна. За, би нэг юм хэлье. Манайх чинь төмөр том тавиад энэ түүхийн хэдээ урагш нь гарах гэж байгаа үсттэй. Хятад руу цаашаа Япон солонгос руу. Тэгээд энэ чинь манай түүхийн хэдээ чинь Орос авахгүй шүү дээ. Хисгээ сайн байсан чинь Орос уугаж авахгүй шүү дээ. Тэгээд 50 газар шугаа, тэр өөх газар шугаа өгчихсэн дээ шүү дээ. Тэгээд Оросын найрамдлгээр заах юм. Болшевикууд манай Монголыг шүчлэн одоос эхэлтийг устгаад үсттэй. Тийм биз дээ. Тэгээд Орос хоошлогоо дахин Орос чинь манайхыг загчаа шилж байгаа яаж Я шалтаа. Тэ манайх чи амьд гэсэн хин төрийн нэрмийн дараа хэн дэлээ бэмсэн гоо ярьж тааж үстэй. Я тусам жирэв шүү. Орчмоо хэтэрч хэн хайсан шүү. Гэвь би таньс нэг юм асууя да. Би нэг талыг барь бодчихсан. За. Би таньс нэг юм асуух уу? За. Арчлын 24 жил Америк ус Монгол дэрн ямар юм бариад өгчөв та нэг нэрлэлтэ. Би бол хариуданд орсгоод орсын 70 жил барьсан үйлдвэр заводыг нэрлэлж чадна. Та надаа Америкнийг ийм бариад өгчлөө гэд нэрлэлж чадах уу? Үгүй ээ. Наад Орсын чинь барьсан гэж барьж өгсөн би үгүйсгүй шүү дээ. За. Үгүйсгүй барьж өгсөн. Зөндөө барьж өгсөн би мэдчихгүй яг юм. Өөрөө ч гэсэн мэдчихэж байгаа бохоо. Тэгээд зэрлэг гэж юм тэмцээ Орос чинь бусад ордон Оросод ямар манайхтай ямар хайсч байна. Бодох хэрэгтэй. Хужаа яаж вэ? Хужаа манайх манай юм гэж хужаа авч шүү дээ. Манайх Оросоо сүү авч. Манайх Орос манай юу гэж чам. Манай наад чи очиж хэдэн болохгүй. Баярлаа би утсаа унтраачи. Тэгэхээр болж өгвөл товчхон ярих зүг баг. Тэгэхээр өнөөдрийн сэдв маань Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин Монгол улсад ирж магадгүй гэж байгаа 8 сард халах голын 75 жилийн ойгоор. Тэгэхээр энтэй холбогдуулаад ард иргэдийнхээ саналыг сонсох нь зүг байх. А зүгээр сая миний тэр хэлсэн зүйлийг бол энд өнөөдөр ярил шаардлага واخгүй би хэлсэн үгэнд эзэн болж чаддаг. За дараагийн хүний авлаа. А таныг сонсож байна. А таныг сонсч байгаа та зургийн хадууг ямар хитүү байгаад байна? Өнөөдрийн ярьж зүйл бол улам их хурлын нэг гишүүнтэй энэ магадгүй 8 сард ирэх Оросын албаны улсын ерөнхийлөгч Путиний айлчлалтай холбоотойгоор халах голын ялтын 75 жилдээ холбоотой магадгүй Монгол Оросын ирээдүйн хамтын ажиллагаа нийт талаар ярилцъя гэж бодсон. Тэгээд ард иргэдтэйг бас ярилцж байна одоо. Та зургтийнхаа дуг бүр хаачихгүй юу? Тэгэд утсаараа ярихгүй юу? Зургтийнхаа дуг бүр мөсөн хаачаад. А таныг сонсож байна. Тэгээд юу яах вэ? Наадхдээ тэгээд түр хүүхдүүд яаг вэ? Затрын төвөд гаргаж байгаа түр нэг хөр ортойхоо байхад хэрхэн түр ямар хөхтэй. Орсын хөрөө өсчихсэн байгаасаа танаа гомд өсчихө хэдэнээс харилцаатай. Одоо ер нь нөхөө байцгүй сайн бүтээн байгуулалт шиг магад өсчих гэж юм. Гайгүй шүү дээ. Юу надад болохгүй юу болох нь гэж ойлгоод байгаа юм байна. За. Гэхдээ яг сая юм бол ер нь Оросууд бол манай олон схэднүүдийг алсан ер нь хэрэггүй. Бид одоо хятад руу урагшаагаад
байгны маялгаа гаргахын зөв орсууд манайхнаас юу ч авахгүй байгаа гэж хэлжээ. А би арай өөрөөр бодож байгаа. Ягаад гэхээр магадгүй Монгол улсын тэр тусгаар тогтнолын үнд цэн маань тэр 37 онд хэлмэгдсэн олон скетнүүд маань байсан болов. Энэ бол бидний одоо тойроод явж чадахгүй яалтчгүй дайраад явсан бидний түүх байгаа. Мэдээж олон мянган скетнүүдээ алуулсныгаа бид зөв гэж хизээч хэлэхгүй. Гэхдээ магадгүй энэ бол бидний түүх л байсан. Бид өнөөдөр өнгөрсөн түүхээ муулж болтгүй. Түүхэд аливаа улс үндэстэн өөрийнхөө түүхэнд дүн шинжилгээ хийдэг болохоос биш түүхээ муулдгүй. Хариуцах гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр Би бол тантай санал нэг байна. Би бол Оросыг муулж чадахгүй. Яагаад гэхээр Оросд их хайртай дэ биш. Монгол улс оршин тогтнол гэж байгаа бол бид хоёр хөштэйгөө. За магадгүй ойрын 50 жил Оростой илүү ойр дотн байх ёстой. Баярлалаа. Тэр үзэгчтэй болж игэл нэг 2 минут багтаагаад санаа оноогоо хэлвэл сайн байна. Аль хор олон үзэгч авахын тулд тэгэхээр өнөөдөр бид нар за дараагийн үнийг авлаа та зургтийнхаа дэг бүр мөсөн аярхан болгоод утсаараа шууд ярихгүй юу? Таныг сонсож байна. Энэ сайн үнийн өмнө ордог нөхөр чи ямаа юм бэ? Хааш юм? Тэнийг юм хааш юм? Энэ тухай үед чи өөрөөс Оросч өөрсдийнхөө секретнүүдийг ядсан манайхыг ядсан. Гэхдээ хятад нэгдсэн болоод өвөр Монголыг яаж ядсан гэдэг нь наа чи мэдтгүй мал. Гэвч яг одоо хүм болгоны тарих толгой хэмжээ айдлах юм биш шүү дээ. Тэр хүнд бас ер нь тухайн үедээ ер нь Монгол гэдэг хань болохгүй. Ганц бүх улс ер нь бивэнгээ хятчих байсан шүү дээ. Энэ чи өөрөөсөө эсгэн үчир нөө нийгэм солигдох чи өөрөөсөө алан болж ирсэн үе байхгүй. Гэрийн мэддэггүй мал юу яриад байгаа юм бэ наа чи? Монголд юу байсан? Айгууд наач байсан байшин дотор нь амьдарч байгаа нэг шүү. Юугаа ч хэлэхгүй мал орчод юу яриад байгаа. За. За яг хөө би энийгээ дарамжлаад яг хөрх мэдхгүй нь гэдэг бол муу биш л дээ. Тэгэхдээ мэдхгүй мөртлөө мэддэг юм шиг ярил тэр бол муухай. За дараагийн үнийг авлаа. Таныг сонсож байна. За сайн байна уу? Бас сайн юм уу нэг л бас шуумлаа. Гэхдээ нэг юм ярихад манайх бид гэж бодсон юм аа. Зөвхөн толгойд үлсээ орсон одоо юу юм бэ? Харилцаг манай Монгол улс урт тухайн үеийн засгийн газар өөрсдөө л нутгсан гэж боддог юм. Яг тэр өөрсдөө нөгөө нэг хятад руу үйлдэхгүй болоод ингээд хятад улс ингээд харилцаад ирэхээр Оросыг ингээд цаашлаад хийсэн гэх юм уу юу вэ? Оросыг өөрсдөө л манайхан төлсөн шүү дээ. Тэрнээс биш Орос бол манайхыг төлсөн гэж би үзэхгүй байхгүй. Үгүй мэдээч тэгээ. Одоо сая нэг ерөнхийлөгч аюу Нарийн цэргийн асуудлаар нэг кино хийсэн нөгөө улсын хурлын гишүүн Баттулгыг хүлээн авч уулзсан. Тэгээд энэ хоёр хөршөлтэйгээ одоо бараг л хоёр хөршийн хооронд одоо урд төршөө муулсан ийм юм одоо гаргаж болохгүй их хурлын гишүүн ийм байж болохгүй энэ хөршөлтөөгөө сайхан байх хэрэгтэй гэсэн. Гэхдээ хой төршөөгөө хэм муулаад гаргасан бай. Өнөөдөр төрийн эрхэнд байгаа арчсан намл 90 онд муулж гаргасан шүү дээ. Зад муулж байгаа төгөөд гаргасан. Би бол энэ дээр л шулуухан хэлмээр байна. Тэрний толгойд нь одоо ерөнхийдөө илбэг дорж л байсан. Өөрөө мэдж байгаа бах тийм. Одоо энэ нийгмийн засгийн бүх хүмүүс одоо нөө сахизмаас гарч руу ордог нийгмийн донд уян хүмүүс бол бүгд мэдж байгаа дөө. Орчид болох хүмүүс маш цөөхөн ба. Үндэ бол ингэж ярьдаг юм. Хоёр хөрш маань бидний мөнхийн хөрш байна, мөнхийн дайсан байна гэж ярьдаг. Үндэ бол. А гэхдээ бид бол Оросын атаны улс шиг том гурван хаан байна. Ааа. Ашаа сатаа тэгэл бүхэл улс ажилтэй.
Монгол бол одоо хоёр том гүрний донд байгаа жижигхэн орн болохоор яалтчгүй одоо хоёр хөштөгөө бид найрамдалт хамтын ажиллагаа явуулах хэрэгтэй. Найруулагчаа тэгэхээр энэ халах голын байлдаантай холбоотой зургуудыг би гаргах чинь тэгэхээр тэрийг бас үзэгчдэд харуулаарай. За би дараагийн зочныг авъя. За таныг сонсож байна. За. Гайчиг ээ, гайчиг ээ. Тэний нэрээ тасах. Одоо энэ цагаан ихтэйсэн дэгэд Монгол улсад юу нэг ашигтай гэдгээ яах юм бэ? Энэ гэнэ хэвчэн даа. За баярлаа. А тэгэхээр өнөөдрийн тэр бичсэн гант толгой бичсэн зүйлдер ингэж байсал да би түрүүн хэлсэн дахиад хэлээд тэр бид Яг илүүтэйгээр одоо Брежневийн үед Брежневийг Монгол улс яаж хүлээж авч ирсэн тэрэн шигээр одоо бид нар Путиныг хүлээж авахын зөвөө бид бол эхлээд бол 8 ярихгүй бид бол Оросын холбооны улстай одоо хуучин харилцаагаа сэргээсэн одоо найрамдалт харилцаатай байгаа сайн өршийн харилцаатай байгаа гэдгээ харуулж чадах юм бол Орос бидэнд бол тусалнаа. За тэгэхгүй л одоо хин гэдгэн тодорхой бас тэр хаа холын Америкийг ингээд түшээд байх юм бол Орос бидэнд туслах нь юу л бол та гэсэн ийм утгатай зүйлийг ган толгой битсэн байсан юм аа. За би дараагийн зочныг авъя. За таныг сонсож байна. Аа Самир таныг сонсож байна. Та зургийнхаа дууг аярхан болгочоод утсаараа шууд холбогдохгүй юу? За Заа нэг юм үгүй юу? За. А энэ зүгт толготой хуучин авто зүгт толготой ус гэж байсан шүү дээ. За. За энийг үнийг юм уу бас баймаргүй юм. Витрийг уусан наагч юм бол анх нэг нь зүгт хоринг байна уу юм ястай юм. Ким бүд дээр өгсөд өстө юу яаж зүгт толготой ус манайх юу ясан шүү дээ. Тэгээд зэрэг яг уу хоёр хөшөө угаад хуучин шигээ зүгт толготой устай найрагтай юм яах вэ? бол сая маш олон тэрбум долларын гэрээ хийж одоо Оросын албаны улсаас хятад руу хин хоолоо дамжуулах тэр хоолойг бол одоо Монголын гадуур явуулахар болцсон байгаа. Магадгүй манай улс төрчид манай засгийн газар их хурл Оросын албаны улстай зөв харилцаад итгэлийг олж чадах юм бол Монгол улсын нутаг дэвсгэр дундуур Оросын Оросоос ирж байгаа хий хоолой тавигдвал бид нарт л хэрэгтэй байх гэж би боддог юм. За дараагийн зочныг авъя. А таныг сонсож байна та зургийнхаа дуу. А таныг сонсож байна. Та зургийнхаа дуу аярхан болгоод утсаараа шууд. Өнөөдөр уулын их хурлын нэг гишүүн ирээд ирэх 8 сард айлчилж магадгүй байгаа Оросын албаны улсын ерөнхийлөгч Путиний айлчлалтай холбоотойгоор ярилцъя гэсэн ирэх 8 сард халах голын байлдааны 75 жилийн ой болж байгаа. Тэгээд энэтэй холбоотойгоор өнөөдөр бид иргэдтэйгээ ярьж гээ. Аа тэгээд би өөрөө санаа өгөх хэрэгтэй. За. Манай хэсэгтэй үгүй шүү дээ. Тэгэхээр хоёр том гүрний хооронд мөнгө байна. За. Айлгуудтай мөнгө. За. Айл гэдэг нь одоо манай одоо алтан хөрсөд одоо ямар ч одоо бид нар энэ тэр төмөр замчил центр хоёр дэх хэд байдаг ба дээр инфит нэрийн төмөр замтай хэрэгтэй бүтэн төмөр замчил байх хэрэгтэй. Тэр дээр он төгс ярьж байгаа бичиг ярьсан зүйл ярьсан бол тэр ахчих нь амгаас тэр илүү дөрөв цаг тэр осод өгөх юм. Тохой үед өдөртөрийн байдал юм байсан. Монголын нутагт нататын хэрэг орж ирээд тэгээд Монгол ирээд одоо тэр осын хэрэгүүд яг хүүхэд охтын хүчирхийг байдаа одоо би өөрөө нутгаар өсчихсэн тэр тэргийн анги дорно хувийн тэргийн анги ажил зөөрөө байж гисэн. Сарын ажил одоо шүн ялж гисэн эсэхтийг бодож байдаа дэлгүй сарахгүй дахиад авсан иргэний бодож байдаа охтын хүчирхийг байдаа аж байдаа тэр үед чинь яг нэг
сэтгэл зүйд ийм үе байсан байхгүй юу? Гэхдээ ихэр орос орнтой муудсан гэж тэрсэн бол. Тийм ээ. Өөр тухайн үед нүрийн байдал юм болчихсон. А нэг катагийн цэргийг эх орон доо байшуулсан. Газар нутгийн сонгууд эх орны газар нутгийн ногоон одоо газар нутгийг яаж сэргийж танкийн хөлөөр танкийн дугуйгаар сэргийжсэнийг ардуу мэдчихэд бол. Тэгэхээр тухайн үеийн нэг одоо нэг улс орны зэгзэгтийн одоо нэг систем нөгөө систем хэлцэх үед нэг юу байсан үе байхгүй. Тэрийг ерөөсөө өнгөрсөн дүүгийн буруутаа байх болохгүй та. Үнэ үнэ. Би бол хэлж байгаа өнгөрсөн түүхэн хүн буруутгадгүй. Яг үнэ. Тантай санал нэг байна. Тэр бол магадгүй бидний нөгөө Тэгээ би энэ үнэ үгэд энэ хаосыг одоо ингэж хамралдуулж ерөөсөн болохгүй. Одоо фунтын айлчлал бол маш өндөр асуудал өгөх хэрэгтэй гэсэн. Яг зөв. Одоо юу энэ бол Өнөөдөр энэ асуух уухгүйх гэсэн юм. Өнөөдөр муу хүн хэрэггүй. Ерөөсөө одоо найрамд одоо хоёр хатмын одоо хоорондоо вийдрүүд багцтай. Тэгээд одоо Монгол вийдрүүд багцтай хоёр хоног ичээ сайн ичээ осол авахад тань нь тэр хийсүүд хийчихв юм чинь. Аха. Тэр учраас биний хэлж санаа бол ерөөсөө хоёр бүрэнтэйгээ маш их тал тавиг өгөн тоо одоо айх айх тэр сайтгаар байх их төсөв төсөв бид нар аюултай муу гэж болохгүй байдгийг муу хийж болохгүй. За. Тэр учраас би хатсан мань дэргэдвэн Ашиг сайхан, эфэт сайхан, эфэт сайхан гэдэг үгтэй одоо сайхан гэдэг байхгүй ерөөсөө болохгүй. Тэгэхээр би яа байгаа. Гэдэг нь намайг хоёр бүрэнтэйгээ муу гэж ярьсан болохгүй гэдэг үүр их юм хэлж байгаа. Тэгээд Райнсаа хасхгүй аагаар ирэх тэр тал бацтыг ажиллангээ. Аль аль нэгэн сэмгүүгээр хараад байхгүй. Энэ хамгийн гол нь найрамдтай ярьсан бол ард руу харилцаа сайн болоод улстай одоо улсад харилцаа одоо хоёр ийм юм болчихно гэдэг ойлголт юм. Бараан дэхтэй зүгтээ тодхом юм уу өөрөө Америк нэгдсэн улс Монголын 3 дахь хөрш гэдэгтээ та итгэж байгаа юу? Гэвэл юу хэвээр одоо хэвээр тавсан дарууд гэж ярих зү. За. А зүгээр өнөөдөр хэвээр Америкээс идэв ото Япон там Япон гэдэг чинь одоо хамгийн нэг ядарсан улс манай одоо Япон багчин. Тэгэхээр одоо энэ одоо байгалийн баримт одоо юу нэ маш одоо цаламын систем хашиг систем гэх мэт Монгол бүрэнд өөрөө одоо Монголын ард хүмүүс хаагд. Тэд өөрөө үсгийг үтсэн үү? Тэр байтал хаалт нэг хөлтө өөрөгдөж чичнэ орсын одоо ард хүмүүс ингэж өсөлдөнд ороод чичээ эцнээ дайны хөл өөрөгдөж үтсэн үү? Монголын ард хүмүүс ятаг гэсэн үү? Тоо гэсэн үү? Тоо гэсэн үү? Ишээ. Аа дайны үүсэх баггүй. Өнөөдөр ачгийн хувьд Монголын ард хүмүүс утас жаргал ашиг ахсан, дэгүүлсэн дараа ахсан. Ингээд байж хад одоо тийм хар ярвал боо ярвал ерөөсөө байж болохгүй юм гэдэг. Монголын ард хүмүүс өнөөдөр арахгүй юм чинь. Сайхан наад манай дээр бас үнэхээр карт таксиг бодлоо. Аа, дэргэд ирээд одоо наад цэнгэж байна. Ингээд сайхан хад Монголын ард хүмүүс сайхан байна. Наадтай байна. Энийг ерөөсөө бидтер одоо байгаа ямар хөө 10-20 жилийн өмнө Монгол ямар байсан. Энэ ард хүмүүс арах хэрэгтэй шүү дээ. Эх хөрийн засгийн үед Монголын ард хүмүүс ямар хөө яаж байж байсан. Өнөөдөр ардчдын үед өнөөдөр Монголын ард хүмүүс удаан мастар хийсэн бүтээсэн юм та хашаа харсан юм үгүй гарах юм те ном ногоон байгаад үүсдэг. Одоо чинь Украин хийж байгаа нэг Монголын ард хүмүүс яваа л үү. Тэр нь одоо ингээд ард хүмүүс намайг боо яриад гарч ирсэн шүү. Юу чи юу юм шиг яриад л байна. Ард хүмүүс үүсэж байгаа юм шиг. Өнөөдөр одоо 20 мянган цагаар хог ашиг өгөхөд ажиллах болохгүй юм шиг. Багцхтэр багц багцх хүнси захи олон тана мэдчихв. Цэрэг олмэд бох. Ногооны ай ба нэг их картоса асуудэл ногоон байгуул. Тэр 20 мянган ачаах ажихуу олчихгүй. Утангээ тодраа хог төрлөөс ингээд хараанаас яваад ажи 20 мянган өгсөн гэдэг яхад хог төрлөө олчихгүй. Утангаар л ачаах. Хичээл нэг маш их ордер репортер аваад Заавчлараа 6 минут болчиж анзаарсангүй байж гад. Тэгэхээр альхор хүмүүс маань 2 минутанд багтаад санаа оноогоо Монгол Оросын ирээдүйн хамтын ажиллагаа магадгүй хоёр хөрштэйгөө биднийг багад хятадыг дунд ах гэдэг байсан, Оросуудыг том ах гэдэг байсан улс төрийн хүмүүстэй гэж ярьдаг байсан. Тэгэхээр Орос улс бол жишээ нь Монголд 340 гаруй том үйлдвэр заваад аж ахуй нэгжийг байгуулж өгсөн. Та бүгд мэдж байгаа бол 40-50 мянгатыг Орос хятадууд байгуулж өгсөн хотын төвийн хэсгийг. Тэгэхээр одоо 8 сарын 14-нд халах голын 75 жилийн ойн ял
бол Ялтын баяр болон тэр үеэр Оросын албаны улсын ерөнхийлөгч Путин ирж магадгүй гэж байгаа. Магадгүй хятадын удирдагч Си Цзиньпин ирж магадгүй баг. Тэгэхээр энэ талаар ард иргэдтэйгээ ярилцчихээн цаашдаа Монгол улс хоёр хөштөг ямар байдлаа яаж харьцах вэ гэж. За дараагийн зочныг авъя. Та зургийн хадуу айрхан болгоод шууд утсаараа санаа оноо хэлэхгүй юу? За байна. Аа таныг сонсож байна. Я наа чи тэгэхээр 100 жилийн өмнө шиг болоод байна да. Ер нь түүх давтагддаг гэдэг үг байдаг юм да. Одоогоор суу яхан гарууд гэдэг нь Монголын үед ийм л байсан байх. Хятадыг дах, Оросыг дах гэж. Хадаа нэг юу гэж бодчих. Компьютер хэлсэн түүх давтагддаг гэдэг нэг юм байдаг. Аа тэгтээ Жийл санаа бол тантай нэг байна. Би бол ямар ч байсан Орос. Яагаад тэгэхэр Орос орон бол газар нутаг маш ихтэй. Хүн ам нэг 200 сая хүрэхгүйгүүтэй байгаа. Ямар ч байсан өнөө маргаштай гэдэг юм уу ойрын 50 жилдээ магадгүй ойрын 100 жилдээ газар нутгаа тэлэх тийм сонирхол бол Оросод байхгүй байх. Байхгүй. Аа яагаад Украинтай асуудал болж байна? Энэ бол шал өөр асуудал. Энэ бол Оросын албаны улсын аюулгүй байдал. НАТО-гийн зүгээс, Америкийн нэгдсэн улсын зүгээс шууд занал хийлж байгаа, Европын зүгээс ч гэсэн занал хийлж байгаа учраас Украиныг юм уу, Кремльг зүгээр шууд тавиад өгч болохгүй байх. Аа зүгээр Монгол өнөөдөртөө Америкийн нэг түшиц газар болчоогүй байна. Аа хятад болохоор яаж яг нэг өнөөдөр газар нутгтаа багтахгүй 1 тэрбум 350 сая хятад хүн байж байгаа. Нэг Монгол хүнд бараг 500 гаад, за 470 80 хятад ноогч байгаа. Тэгээ энэ тохиолдолд бид бол хойд төрштэйг ямар ч хэлснэг ойрын 50 магадгүй 100 жилдээ сайн байх ёстой болов уу гэж би бодож байгаа. Юу тантай санал нэг байна. За дараагийн хүч. А за таныг сонсож байна. А тэгээ миний хамгийн сүүлийн хэлэх юм ерөөсөөл 50 одоо хоёр талтай тийм байна гэдэг бол бас үтггүй хэвчээ зүгээр. Орос руу арай илэгтэй тавтай байхад гимгүй болоо да. Уу ер нь Оросын ирлизийн үхтгийг хараад шууд бид мэдэн штэ. Хятадын ирлизийг бол хэцүүтэй одоо. Уу одоо бидний буруу биш л дээ тийм ээ. Хятад үнэхээр муу болсон одоо яах вэ? Тэрнээс одоо Монголд орж ирээд байгаа хятадын тэр альчтад нэх буруу байхгүй байх л дээ. Тэд нар ч өвшөөрлөгөөд байгаа нөгөө эрх мэдэлтнүүдэд буруу байгаа бах. За би дараагийн зочныг авъя. Аа таныг сонсож чинь та шууд санаа оноогоо хэлж болно. Таныг сонсож байна. Байна. Аа таныг сонсож байна. Та зург. За та зургийнхаа дуу аяархан болгочоод утсаараа шууд ярихгүй юу? Таныг би маш сайн сонсож байна. За. За. Орсыг дэмжиж байгаа мөн үү? За. Орсыг дэмжиж байгаа. Яваа яасаж хурдан автдгийн дэ болгочоод. Уртанд руу нэг анзаараад очих хэрэггүй дээ. Эдгэн жилийн хүмүүс Монголчууд мартчих юм аа. Энийг эргэн санамаар юм даа жаас. Энэ талтай байж Орос талтай байсан дээр баху. За. Гэхдээ ер нь манай жижиг гэн Монгол орны л одоо хувь зэ юм уу да. Орос орныг том болгосон улс бол бид монголчууд. Хятадын энэ том хятад орныг бий болгосон бол бас л монголчуудын байлдааны үр дүнд л Орос хят хоёр нэгдэж ийм том хүчрэхэг болсон. Өнөөдөр бид ингээд дардуулж явах учиртай юм бах. Гэтэ дардуулах уугүй гэдэг бол манай төр засгаас их шалтгаална. За дараагийн зочныг авлаа таныг сонсож байна. Өнөө үнэ. Айно. Тийм ээ, тийм тантай санал нэг байна. Тийм, гэхдээ ер нь Оросыг дэмжих бид ястай маа дээр бидний бол ямар их тус хийж байсан бэ? Ямар их том үтэн байгаа бэ? Хийсэн бэ? Энийг ерөөсөө бид мартаж болохгүй. За, таныг сонсож чинь сонсож чинь. Тийм ээ. Хоёр үнтэй гэрш нь айцах хэвчтэй. Гэхдээ илүү тэр юм дэмжих, миний дэмжих гэсэн асуудал Энэ санал асуулга биш ээ зөвөр өнөөдөр ирэх ёстой байсан их хурлын гишүүн маань ирсэнгүү. Тэгэхээр уулын энэ 8 сарын 14-нд халах голын ялтын 75 жилийн ой болж байгаа. Оросын албаны улсаас ерөнхийлөгч Путин гэж магадгүй байгаа. За баярлалаа. Тэгэхээр энэ бол ямар нэгэн санал асуулга биш. Магадгүй саяын хүн бит хоёр телевизээр яач борсон энэ бол нэг төрийн бодлогын хэмжээнд ярьж байгаа зүйл биш. Мэдээж Монгол төрийн тэргүүнүүд бол
телевизээр юу гэдэг юм бид зөвхөн Оросын дэмжнээ хатна хэрэггүй гэдэг юм уу эсрэгээр ярьж болохгүй бах. За бид одоо яах вэ юу ч ярьсан гайгүй боломжтой үү гэдэг. Гэхдээ бас ухаантай ярих зүг бах. За дараагийн хүнийг авъя. За таныг сонсож байна. Алло. А таныг сонсож байна. Алло. Та зургийнхаа дуугаа айрхан болгоод утсаараа шууд ярихгүй юу? Таныг сонсож байна. А за. За. За орой минь дөргий. Орой минь дөргий юу? За за. Таныг сонсож байна сонсож байна. Маш сайн сонсож байна. Тийм. Энд бол зөвхөн 10 мянган тайчит. Манай энэ 20 төлөө амиа хэлсэн шүү. Энийг бол бид төдөө хийж мартаж болохгүй шүү. Түүхэндээ асуу том нисэх онгоцны тултаа үлтүүлж асуу мундаг нисэгчлэр мөтлөнд ясаад байсан асуу олон сайхан үгүүд нь амиа алдсан байж юм аа. Энийг бид мартаж болохгүй. За дээр нь хэлэхэд энэ Оростой холбоотой энэ хөшөөд урсгалын сүүл үед устгаж зайлуулах тийм бодлог явагдаад байна. Энэ хөшөөд урсгалтай тоглож болтгүй юм аа. Жижигхэн юмас асар том юм үүсдгийн шүү. Бид нар Украиныг харж байна. Украиныг харж байна. Өнөөдөр тэр Зелений хөшөөнтэй энэ байдал явагдсан. Бид тэр хөшөөд хизээч гаргасан шүү. Энэ одоо бид зүү ойлгох ёстой. 75 жилийн ойгоор ялангуяа энэ телевизүүд бол энэ түүхэн хүмүүс явагдлын тухай маш том том нэвтрүүлгүүд бэлтгэж энэ залуу үед бол ойлгуулах хэрэгтэй. Энэ бол том анхааралтай амдах хэрэгтэй шүү. Юу Европ шүршийн бодлого гэдэг нь хар айсны бодлого бол манай байд юм уу гэн дээр өнөөдөр бол том бүхэг юм шүү дээ. Том бүхэг юм шүү дээ. Энийг бол одоо энэ хоёр хөшийн донд амьдрын гэдэг шийдвэр сүл багтаарай. Мартаж болохгүй. Оросын ардын энгийн жишээ ярихад 500 мянган хүнтэй байсан өвчнөд баригдсан байсан манай бидний ардын ганцхан улаан тариал ярьж жишээлээ хэлэхэд нүүгээр асар их статистик тоо өвчин эмзэгч хэлсэн тоо хүртэл байдаг шүү. За. 20 мянган хүн 39 онд амиа алдсан гэдэг нь үнэн батаарай. За баярлалаа. За. За баярлалаа. Тэгэхээр үзэгчтэй өшөө бид нэрт дахиад нэг 7-8 минутын хугацаа байна. Дараагийн үзэгчийг авъя. А таныг сонсож байна. Та зургийнхаа дуугаа айрхан болгоод утсаараа шууд холбоо ярихгүй юу? Аа за. Аа энэ саний мэдээллийг сонсож байгаа бид нар бол түүхээр хэлж мартаж болохгүй. Аа одоо бидний энэ байгаа орчин цагийн тусгаар тогтнол бол Оросын холбооны улс юм. Тус одоо хойны өрөөг маш их байгаа учраас бид нар хэлж Оросыг бол үгүйсгэж болохгүй. Нэг талаараа нөгөө талаараа бол одоо яг цаг үед манай нэгтгэгдхүүн зөвхөн хятадруу гарч байгаа. Тэгэхээр энэ байдлаа бас алдахгүйгээр одоо манай нэгтгэгдхүүн бол ерөөсөө нүүрсэл байгаа шүү дээ. Энэ нүүрсээ ч гэсэн гарч байгаа руу гаргаад мөнгө болгох хэрэгтэй. Тэгэхдээ ерөөсөө ус хятад гэж тарцаж болохгүйгээр аль аль талаас нь ерөөсөө 50-50 хүртэл гэдэг юм уу тийм ээ. Араас бол ер нь дундыг бариад явж ирсэн учраас энэ байдлаар хадгалах хэрэгтэй гэж бодож байна. Хоёрдугаарт Оросын ард түмэн халхуугийн дайнд 22 миний сонсдог 22 мянган хүн амиа алдсан гэдэг юм байна. Тэрнээс 18 мянган нь бол Оросын тэргүүд байсан гэж сонсч байсан юм байна. Тэгэхээр Монгол улсад 4000 гаруй зэрэг амиа алдчихсан гэсэн халхуугийн дайнд. Тэгэхээр хөрш улсынхаа төлөө өөрсдийнхөө амийг хүлээлгэж тэмцэх Оросын улс бол манай чухлаа гэж үзэж байна. Яа. За баярлаа. Тэгэхээр өнөөдрийн бид та бүгдтэй ярилцж байгаа зүйл бол халах голын ялтын 75 жилийн ойгоор магадгүй Оросын албаны улсын ерөнхийлөгч Путин ирж магадгүй бах тэр талаар ярилцж байгаа бид Оростойгоо яах ёстой юм бэ цаашдаа гэдэг талаар дараагийн зочныг авсан таныг сайн сонсож байна. Аа байна.
А таныг сонсож байна, та зургтыга дуугаа аярхан болгоод утсаараа шууд татаа олбохгүй юу? За. Сайн яа. Хүмүүсийн ярьсны дэмжлэгтэй да. Орцолоо юм байсан дээ. Энэ хөшөөд орцолоодын энэ жоохон ч гэсэн үлдсэн юм эсвэл орцолоо үлдсэн юм бол хайрлаж л явах хэрэгтэй л болж байна. За. За бид бол мэдээж зөвхөн Оросоос байгаагүй дэлхийн 2 дугаар дайны үед монголчууд бид бол бас чадах ятхаараа бүх боломжоор Оросоо зүйл аваа тусад тухай үеийн тусалж ирсэн. Одоо энд байна. Манайх бүр фронтод Монгол ард гэдэг нисхонгосны эскадрил танкийн бригадуудыг хүртэл монголчууд өөрсдөө хөрөнгөөрөө босгож явуулж ирснийг одоо залуучууд бол сайн мэдхгүй бах. За дараагийн хүний саналыг авъя. Таныг сонсч байна. А таныг сонсож байна. Та зургтыгаа дуугаа аярхан болгоод шууд санаа оноогоо хэлэхгүй юу? Аа за за. Би саяны өрсөн хүмүүсийн маш их тийшина. Юу нэг хоёр том гүрний дунд хасуулдагдж амьдарч байгаа манайх шиг бүрэ улс болох юм. Аа хоёр талда ер нь хаал алдахгүй байвал зүгээр юм уу гэж боддог. Үнэн үнэн хоёр хөлтөгөө муудсаад яах вэ тийм ээ? Би андураг бол танаа нутгийн бүрээд энэ сууж энэ хоёр одонтой зөвлөлтөд нөгөө бэлгийн юм айч өгсөн ус нэр нь орж ирдэг бай. Бүрээд нөхөр өгдөг юм. Одоо нэр нь орж ирдэг. За баярлаа. За. За. За одоо энэ зурган дээр харж байгаа Монгольский арат гэсэн Монгол ард нисконгсны эскадрил гэж ийм онгоцлуудыг хүртэл бид Оросын холбооны улс зүүн холбоод улсад хөдөлгөөний 2 дугаар дайны үед бэлгэлж ийсэн. Тэгэхээр Оросууд маань бас бидний энэ сэтгэлийн тусламжийг мартаагүй бах. Путиний гэрхэд бол бид бол сайн хүлээж авах ёстой байх байхаа. За таны сонсч та зургтыгаа дуугаар аярхан болгоод бүр хаачихгүй. Аа таны сонсч байна. Та зургтыгаа дуу бүр хаачихгүй юу? Тэгээд утсаараа холбоо ярихгүй юу? Байна. Таныг маш сайн сонсч байна. Та зургтыхаа дуу хаачихад утсаар. За. За, сая хүмүүсээ яриад дэмжлээ. Бидний одоо үеийн одоо 40-50 насны үеийн хүмүүс бол одоо Оросын боловсролд ирсэн мундаг хүмүүс байдаг. Тийм учраас энэ бүгдийг ашиглаж бид нар одоо энэ хавхагийн дайны энэ юм хэдэж матахгүй. Тэгээд түрүүний хэлдэг хүний хэлдэгсэд залуу үед бол одоо энэ кино цуцлахыг маш сайн гаргаж өгөх хэрэгтэй. Тэгээд түрүүсээ яг хүмүүсээ дэмждэг байна. Хоёрдугаар хүсэл зэрэгт дэмжих хэрэгтэй дээ. За. За баярлалаа. Үзэгчдээ тэгэхээр холбогдохдоо зургтынхаа дуу аяархан болгочоод утсаараа шууд ярьж болно. За дараагийн үзэгчийг авлаа. Сайн сонсож байна таныг. А таныг маш сайн сонсож байна та. Ярихгүй юу? За. Надад ч сайн байна. За. Би таныг сонсч байна та яар яар. Энэ орос ахмарыг манай монголчууд ер нь маркросгүй байгаа юм ба. За таныг сонсч байна сонсч байна. Орос ахмарыг одоо ихэж бүтээсэн гавьяа ихэнх шүтээ.
Магадгүй халах голын байлдаанд монголчууд ялаагүй Япон ялсан бол бид шаттын бүрэлдэхүнд орчихч байсан юм лээ. Өнөөгийн өвөр монгол шиг байж яхих үгүйс харга байхгүй л дээ. Тэгэхээр би яг энэ зургууд Магадгүй дайруулагчаа би яг халах голын тул байлдаантай холбоотой зургуудаа олчлоо. Тэгэхээр энэ зургуудыг маань үзэгчдэд харуулаараа яг халах голын байлдааны үед авчээсэн. За энд бол одоо Орос Монгол цэргүүд хамтраад суудсан зургууд байх шиг байна. За энэ маршал Чоулсон байна. За би дараагийн хүнийг авлаа. За таныг сонсож байна. Байно. Аа таныг сонсож байна. За. Байна. Та зургийнхаа дуу айрхан болгочоод утсаараа шууд холбогдороо. Та сүүлчийн зочин байна. Танд нэг 2 минутын минут хагас хугацаа байна. За. Та юу баастадаа дэмжиж байгаа шүү. Ойно. Хэвтэй бол өөрөөсөө зөв шууд яхад энэ Монголын газар нутаг байгалийн баялаг энэ шунж байгаа штэ. За. Орстад бол энэ Монгол улсад энэ чиг л болно. Хэдтууд бол уусгаад ийм чиг л болно. За. За баярлаа. Тэгэхээр үзэжтэй өнөөдөр та бүгдтэй ирэх 8 сарын 14-нд болох халах голын ялтын 75 жилийн ойтой холбогдуулаад их хурлын гинэг гүшүүнийг өрсөн байсан харамсалтай ажиллагаараа ирж чадсангүй. Олон хүмүүс сая ярьж байна. Ер нь бол хятадас бид жоохон болгоомжтой байх нь зөвөө. Ягаад гэхээр хятад маш олон хүнтэй газар нутгатаа багтаа байлсан. Нэг монгол хүнд 470-аад хятад ногдож байгаа. Тэрмэн 350 сая хүнтэй. Оросын албаны улс бол том газар нутгатаа 200 сая хүрэхгүй хүнтэй. Биднэрт монголын газар нутгийг шууд эзлээ түрмгийлж авах тийм санаа бол Оросд бол нэг ойрын 50, магадгүй 100 жилдээ ч гарахгүй гэдэгт би бол олон хүмүүстэй санал нэг байна. Ингээд 7 хоногийн дараа нэгдүгээр өдөр эргээд уулзээд ЛСН сувг телевизээр 7 хоногийн нэгдүгээр, хоёрдугээр, гуравдугээр өдөр 18:30 минутаас шууд явагддаг энгийн ярилцлага нэвтрүүлгээ дараагийн 7 хоногт хүлээж авч үзээрэй. Маргааш өнөөдрийн ярьсан зүйл үдээс өмнө давтагданаа. За баярлалаа.